My Voice үндэсний шоуны шилдэг оролцогч хувийн дугаар 14 Алтан Луугийн Юндан Жанц. Юу төгс төгөлдрийгээр зүр хөөцөл дийч зүгээр хүсэж мөрөөдж чад авсан шүү дээ. Төгс төгөлдөр хаузэгстэн тээ саруулхан ядан харч сайхан чамайг бишэрнэ. Надад бол таалагдсан. Биш үү? Надад бол үнэхээр супер таалагдсан. Тэр бадгийн хэсэг дээр нэг юм зөөлн чимшиг, чанга чимшиг яг ингэ плансын бариад их гоё дуулсан. Тийм гоё уусч дуулд юм байна. Далаа дээр ингэ нэг зав хөвж байгаа юм шиг тэр мэдрэмжийг би авлаа. Ханас чивсэн юм бэ? Ханс нуудик мен бодагаад хүргэл чиний үзэгсэн багдуулаа. Одоо их Монголын амийн орлоготой гэж ярьдээ юм тийм шүү дээ. Би сугалчаад ээ бурхан минь яанаа л гэж бодсон. Тэгээ очио нөгөө багштай хайлаа гэсэн. За одоо ингэчлээд гэсэн чинь. Одоо наацсан зүр Монголын баг бүн дуулдгүй дээ. Нөгөө тийм түүх байд юм биш. Дашка гэсэн өөрөө ганцхан удаа дуулаад тэгээ балахах. За энэ их чинь тав үе. Би бол нэг өөрийнхөө ямиг нэхэх гэдэг шүү дээ. Сайн дарамттай дуулж байгаа юм дээ. Надад бол ирсэн, ирж байгаа, сайхан ирж байгаа. Би сайхан ирж байна. Баярлалаа. Сэтгэл санаа өөмөш дуул дуучаа тэр төгсгэлийн хідэн тактны тэр хэсгийг дээр бол чи яг унагц чадлаа. Энэ нь бол бас тэр болгон хүнд байдаг чи юм биш л дээ. Өдөн дарны ард түмэн Монгол нэртэй айлгууд Миний хувьд бол чамайг маш их ирээдүйтэй, дээрээс нь чиний хоолой болон чиний яг ингээд өөрийнхөө одоо уран бүтээлдээ яг өөрийнхөө тайзан дээр гаргаж байгаа хичээл зүтгэлээ илүү их одоо хичээдгийг чинь мэднэ. Тэр утгаараа би чамайг улам илүү их одоо тий амжилттай уран бүтээл хийх байхаа гэж одоо итгэж найдаж байгаа. Баяр үргэ. Баярлалаа. Үнэхээр чи бол сайхан хоолойтой, чадвартай, авьяастай ийм залуу харагддаг. Тэгээ энэ хүүдний нэг сайхан тийм зан чанар байна. Энэ юу гэхээр гоё юм альвад бүтээлч байдлаар ханддаг. Тэгээ жүжигчний ангиар сурдаг учраас магадгүй тэр төсөөлөл нь бас их тийм арай өргөн сар хүрээтэй юм байна да гэд би юмдан жамцаас бол харт юм аа. My voice үндэсний шоуны шилдэг оролцогч Хувийн дугаар 14 Алтан Луугийн Юндан Жанц.